Толгой тархины мантра. Миний тэргүүн мэдрэлийн системийн төв эрхтэн минь. Чамд минь биеийн бүхэлд нь удирдан чиглүүлэх асар их хүч ухаан бий. Бодсон бодол бүхэн чинь биелэлээ олж амьдралдаа сайн сайхныг цогцлон бүтээх хүч бий. Өөрийн дотор байгаа асар их мэдээлэл, мэдлэгээ бататгаж, улам хөгжүүлж, эрүүл мэнд, амьдралын сайн сайхан бүхнээ зөв чигт залах чадвар бий. Тиймээс би хий хоосон санаа зовнил, хэрэггүй бодлууд гомдлон таягдан хаяж, тархиа хөнгөн болгож, зөв сайхан бодлуудыг бодож, дадал болгон далд ухамсраа зөв чиглүүлэн удирдах болно. Бусдад ялгархсан олон гомдлын бодлуудыг эергээр хувиргаж, өөрийн биеэ эрүүлжүүлэх зөв бодол ухамсрыг өөртөө суулгах болно. Өвдөлт, асуудал бэрхшээлийг үл тоож, бие нь чагнахгүй, өөрт хэрэгтэй зөв мэдээлэл, мэдлэгийг хуримтлуулж, амиа хичээж бусдыг төвөгшөөхгүй, сэргэг, ажигч хичээнгүй, бүх зүйлд өөрийн бүх хүчээ дайчлан ажиллах болно. Бүтээсэн үр дүн минь надад чадвар мэдлэг нэмж, урам эрч хүчээр цэнэглэх болно. Урмын хүчээр итгэл бадарч, толгой минь өвдөхгүй, эрүүлжин, тархины цусан хангамж жигд гүйж ажиллах болно. Би бодлоороо өвдөлтөө намдааж, өөрийгөө эдгээж байна. Ямар ч зовиургүй тархи маань тайван сайхан амарч байгааг мэдэрч байна. Тархиа элдвийн хэрэггүй бодлуудаас цэвэрлэж байна. Эерэг сайхан бодлуудаар цэнэглэж байна. Миний толгой өвдөхгүй байна. Өвдөхгүй байгаа нь мэдрэгдэж байна. Дахиад ч өвдөхгүй гэдэгт итгэж байна. Миний толгой өвдөхгүй, эрүүл сайхан боллоо. Дахин өвдөхгүй гэдэгт бат итгэж байна. Би бодлоороо өвдөлтөө намдааж чадаж байна. Би өөрийгөө эрүүлжүүлж чадаж байна. Би өөрийгөө гайхалтай ер бусын гэдэгт итгэж байна. Би өөрийгөө гайхалтай ер бусын хүчирхэг, өөрийгөө анагаах чадaltaй гэдэгтээ бүрэн итгэлээ.